одоо олон толдох гээд байна. Чи ялагдвал миний боолцох гээд байна. Яах вэ? Чи хадаа. Энэ амар юм байна уу? Юу вэ чи? Энэ чи бараг тоогоо юм биш үү? Энэ утасны сансагт жижиг харагдсан юм. За би чамд нэг юм анхаарал үү. Сэрк намаа бараагүй. Чи барна гэж бодож. Мэдгүй одоо юм. Юу ч ярмааргүй. Юу вэ чи? Савхан ороод алгуулчих юм шүү. Хөш. Ой, гавья чи над уцаа хайчи, уцаа хайчи. Наа чи дахиад дээрэс нь юу ирээд иртэй вэ? Баян шиг ирээд иртэй чи юм. Надаа барах мах үгүйгээ бодоод явахын оронд юу уцаа уцтаагаа дурлах. За. За одоо ингээд 20 минутын дотор хоёлаа 6 хүнээр амин нэг идэж дуусгана. Чи бол бүх би бол сайн идэг эмэгтэй хүн. Тэгэхээр энийг барчих байх гэж бодох юм. Би урд нь бол туршлагатай яаж барахаа ойлгоцсон. За Яа. хүү. За За ихтэй. хүү. За. За амжилт хүсье. За амжилт хүсье. За ингэж удах юм бол хоёул барахгүй байх. Хурлаа. Хурл хурл. Хүү хүү хүү. Яа, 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 яа. Чивлээд идэх хурл. Ганц амсаадах. Яарай. Гоё юм таа. Гоё юм. Ясны шүлчин угаасаа кальцтай заяа. Би бас ядаргаараа орж ирд идчихдэг шүү. За одоо энийг идсэн юм чи одоо Ази аврахт бол алхалсан. Наа заа явахтаас авна гэж. Нэг бүрсэн 6 оныхыг идчихтэйгээд. Япон Хүмад. иддэг амт байна тий. Тэр амттай ч юм шиг мэдрэмж төрчдөг. Энэ аяныхаа цаанаас бол харагдахгүй юм шиг камер. Чи амны танаас харж байна харж байна. Чи жаа өндөгч өндөгч зоригтой байда. Уусан хамгийн жижиг юм. Хамгийн жижиг хүн чи юм уу? Бараг. Бараг. Би миний доор бас байна. Зэрэг чамаач навд мэдтэй. Гүст. Гүст. Зэрэг чи хамаагүй өндөр. Зэрэггүй. Тэ. Мэдгүй. Чи хамгийн ихтэй хэдэн яа хэрэг хоол ичээсэн юм? 20 бууз. Яасан бэ? 20 уу? Тэгээ 25-аа. Хөөе. Чиний хоол мэднэ. Тэвгүй. Би идэхгүй биш жоо идэв штэ. Би ч одоо барахаар юм байна уу? Шөл нь бол гоё юм байна уу? Чиний хөөс мөс чи гоож яддаг штэ бүр. Өө бурцаагаад. Энэ шөл шөл нь бол яг нөгөө нэг төгний шөлтөө төстэй юм байна тий. Тийм штэ энэ чи ясны шөл болохоор амар гоё юм штэ. Тогны шөл чи Би ингээд ядаргаа бурхан хайж цагаан штэ. харагдах байхгүй. Хөлсмөс буцаагаа зүгээр. Сонирмолж байна. Би бараг хараад татчихсан. Тэгвэл амар гоё амттай юм. Гоё. Яг Японд очсон юм шиг мэдрэмж төрж байна. Тийм штэ. Тийм штэ. Тэгээ би ерөөсө бусад газар илүү. Японд битгэд очиод баах идсэн л дээ юм. За баншнаас идэж үзнэ. Би бүр үзий ядаад байгаа юм шиг баншаа харсан чи. Гоёо чи үз. Мм. Гоё онцтой. Тасархан. Ногоотой. Сонгон юм уу? Маш арав. Жууцаа юм уу? Жууцаа юм уу? Жишээ амар амар. Машаа харуул гэж нэг. Загнаад ах. Чамаа дийцэн мэдрэмжтэй болохоор тэгээд дэрт гэдэг баалдар. Би бол сая иддэг байсан юм аа. Намайг хамуу идэх болсон аа. Гүгүм. Аа манай багш. Амар. Аширцсан юм аа. Яасан амар их идсэн юм. Тий. Юу идсэн? Бэлтгэл гарцсан нөгөө жижигэр хийжсэн чинь манай бэмэрэнцэн баяр багш тухайд шишогийн багш байсан. Тэгээ би жижигэр хийжсэн ах нар эхний өдөр очиод гэрээс очисон хүмүүс чи Яг дараагийн өдөр нь өсөөд. хоол моолоо голлоос л өөх мөхийг нь ялгаад үлдчихдэг байхгүй. Тэгсэн чи баяр багш ингэж наваад дуудсан. Хоёгаа чи энэ ах нарынхаа бүх аяганд үлдээс бүх өөхийг нь том юм бас нэг иймэрхүү тав нь хийгээд иргэдэг байхгүй. За гэл би бүгдийг ингээл хамаал хамаал хийгээд очсон чи. За миний хүн наад хийчих. Яа наа. Идсэн. Тэгэхэд юу гэсэн багш гэсэн чи. Чи ах нарынхаа ийм сайхан Буян идэл идчихэж энэ ах нар шиг гоё том том цалтаа том бүх болно шүү дээ. Одоо эдэн ах нар чи бол ингээ буянгаа үлдээчээл энэ өөх хаян гэдэг чинь одоо Монгол хүмүүс чинь малын махынхаа юм өөх мөөхийг чинь хаян гэдэг чинь болдгоо байхгүй. Миний хүү идчих гэхээр би идээ. Тэгэл идэл тэгээ багш гараа явсны дараа шууд гараал зүгээр ингээл бөөлж. Ямар баасан юм бэ чи? Оо чи ч одоо юу вэ? Дуусчихаас тээ. Амар идсэн. Чи садсан юм уу? Гүү гүү гүү. Чи садсан гэж үнэнгээ хэлж шүү дээ. Ямар дарамттай юм бэ? Би идэж штэ. Юу хаана идэж байгаа? Наас сон жоохон жоохон хийцэнгүй юу? Үгүй. Амар амар хурдан доош ороод байна чи. Тэгтээ энэ өндөг мөндөг нь янз юм байна уу? Энэ хараа шүл өтгөн байгаагийн шалтгаан заа юу? Чи яагаад ингэж гоё юм өтгөн байгаа гэдэг юм мэдэж байна уу? Буулууны ясыг 4-5 цаг одоо ингэ тусгай тоон чанаад гаргахаар ингэ тийм гоё шүлэн гарч ирж байгаа байхгүй юу? Кальцтай шүл. Аа. Зэрлэг бастай. Гоё нөө. Тамирчид бид нарт бол яг зөрүүсэн хоол. Тэгтээ жоохон порц нэх юм байна. Сирк сирк чинь гэж унгадсан тийм. Чи нүгцтэй чадах уу? Бик үү? За. Би ч чадлаг байд. Аа яг ингэж угсдаг. Аа. Чи чи эндээс ингээд миний хажуудаас барьж би яг ингэж ууж ирмээр танд шиг. Зөвүүн юм байна. Барьчаа. Зөв. За. За. За да өг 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 доош доош доош. Чи ч бас яг нөгөө нэг үхэр усалж байгаа юм шиг ууч. Яа яг ингэж уугаад энд халбах жижигтэй байгаа байхгүй надаа. Ууж дүцгээ биссэн шүү дээ. Та нар ингэж идэрч аягүй амар өнгөрөх. Ингээд бариад ууж маа. Би арай дийлэхгүй байгаа юм энийг. Яаж дийлэх вэ? Яаж дийлэх вэ? Макоте рамены газар угаасаа 6 хүний порцоор одоо ютубер дөрөв маа заяа. За. Энийг чадахгүй гэж чаленж өгдөлтэй угаасаа. Тэгэхээр Нэг чадсан хүн байгаа юм уу? байна. Байна. Жихнээсээ байгаа. Нэр. Байна. Нэр амар идэх юм. Инээ төрөх юм. Тэр нь би. Пүү гэнэ хит. Буруу хүнтэй буруу юм ярьсан. Болох уу гэнэ. Чи бууж өгч байгаа гэдэг надад хэл. Бууж хөө. Оя. Бэ. Би онд одоо ингэ буугаад өчлөө. Энэ чи л амар идэх юм шүү дээ. Аа, идэж идэж үзүүлээчгүй нөхөр. Чи манай ховдох хэвчээ. Тэ хавдын чан маань. Ховдохноо сайн идэж шүү. Баталзи заа. Бажуу. Бажуу би нүгээр барахгүй юм байна. Зө хүнцэн хоол руу орё. Яаж амсах уу? Зүгээр амсч үзье. Юу вэ мэдэж байна чи? Энэ бол халуун ногоотой. Чимжүүтэй. Дараа батата штэ. Тэгтээ амар зөөлөх юм байна халуун. Хм. Гоё л. Хөөс гоё юм штэ. Энэ юу гинэ? Ямар нэртэй? Гачуудаа. А, Гачуудаа. гацуудаа. Хм. Унгаа чи алдартай штэ. Алдартай алдартай. Хаасаагүй. Би нэг Япон гэдэг үг сурсаа сая. А? Япон гэдэг үг сурсан шүү дээ. Японд очиод. Ямар үг вэ? Арагото казамас. Ямар амар лаг юм сураа гэж. За манай гавыг маань хугацаанаас өмнө бууж өгсөн. Зөндөө үлдсэн юм Би шиг. бол худлаа ирсэн байна. Худлаа ирсэн байна гэдэг. Их буруу бат. Гэхдээ ер нь гэтээ яг үнэнгээсээ л баг баг талнаа л утсан шүү дээ. Ямар амар. Амар. Чи бол амар идэв. Чи тэгээд тэрэнд ямар муухай яраад тийм. Жоохоо. Бараг 6 хүний бараг 5-ыг нь идчихсэн биш үү? Юу арайч 5 тийм. Загнаа яасан бол бас 5-ыг усчихл яасан бах. Чи чинь болио болио хүү яа одоо чи зогсоо гэл ингээд намайг ингэсээр хоёрын хооронд идүүлээчгүй цадуулаачгүй тэгээд хоёрын хооронд болгочихж байгаа байхгүй. Би зүгээр энэ орж ирэхтэл энэ авчирд урд тавихтал зүгээр. Оо тэгээ зүрхээр явцсан уу? Тэгээд Би чамд айхтай бэлдээрэ гэдэг юм уу? Тийм ээ. Би Батүлзийнхтай бас идэж үзсэн байл. Батүлзах. Ерөөл. Хэрвээ. Манайх бол нэр аваа гараа шүү бөгчүүдээ. За за за. Асуудалгүй байх. За энэ хүү одоо ингэ 6 хүний раменыг хаанаас одоо идэж болох вэ гэхээр одоо тэр таврын 3 давхрын Макотаягаас идэж болно. За салбар нь хаана байдаг вэ гэхээр хурдын таараа центрийн нэг давхарт байдаг. За ингээ би яасан юм ч өнөөдөр яах вэ? За боолороо юу хэлэх вэ? Боолороо. За тэгээд 4 сарын одоо 6-наас 11-ний хооронд одоо энэ Киргиз манай Аз ТV авраг болж байгаа. Тэгээд ийм сайхан хоол идэж хүч сэлвсэн. Тэгээд одоо Аз ТV аврагтаа Төрөл юм аа. Алхаар л болчлоо. Төрүүлнэ төрүүлнэ. За, Би ингэ баярлалаа гоё шиг гэж дуудчих тий. За амжилт хүсье. За, баярлалаа.